Монгол улсын ард иргэдээ, Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Өнөөдөр та бид Монгол улсын ирээдүйг шийдвэрлэх түүхэн эгдэртэй мөчид хамтдаа ирж байна. Учир нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 126 төлөөлөл бүхий шинэ парламентын байгуулсан анхны засгийн газар тогтвортой ажиллаж чадах эсэх тухай шийдвэрийг та бид өнөөдөр хамтдаа гаргах гэж байна. Энэ асуудал хамтарсан засгийн газар ерөнхий сайдын асуудал гэхээс илүү Монгол улсын ирээдүйг цаашд ямар замаар хөтлөх үү гэдэг салаа замын эхэнд байна. Бид 76 гишүүнтэй парламенттай байх үед засаглалын дундаж хугацаа 1.5 орчим жил байсан. 126 та болоод бид цаашд энэ жишгийг хэрхэн өөрчлөх үү? Яаж цаашд бид нар тогтвортой засаглалын асуудлыг авч үлдэх вэ гэдэг энэ асуудал бол өнөөдрийн чухал асуудал. Мөн 126 гишүүнтэй парламентын шинэ тогтолцооны анхны кейс болж үлдэхээрээ түүхэн ач холбогдолтой юм. Монгол улс бол хоёр том гүрний дунд оршин тогтнодог парламентын засаглалтай ардчилсан улс. Парламент цаашдаа бүр эрхт байдал ардчилсан үнэт зүйлээ хамгаалах гадна дотны олон сорилттой хамтдаа нүүр тулах болно. Амьдралаа ямар байхыг сонгох, хувь тавилангаа өөрөө тодорхойлох эрх бол Монголын иргэдэд тэр дундаа ард түмний төлөөлөл болсон парламентын онцгой бүр эрхийн асуудал. Бид өөрсдийн үзэл бодлоо хэнээр ч заалгахгүй байх эрх чөлөөтэй бөгөөд өнөөдрийн нээлттэй хурлын үр дүнд олон нийтийн нийтлэг хүсэл эрмэлзэл тулгуурлан төрийн эрх дээд байгууллага улсын их хурл эцсийн шийдвэрээ гаргаж чадна гэдэгт миний хувьд огт эргэлзэхгүй байна. Ардчилал бол тэнгэрээс унаж ирдэг зүйл биш бөгөөд харин хамтдаа тэмцэж босгодог үнэт зүйл билээ. Тиймээс ч миний бие өнөөдөр ард түмний төлөөлөл болсон парламентын гишүүдийн бүхий л асуултад ил тод нээлттэй хариулах болно. Үнэнийг бид нээлттэй ярьж чадахгүй бол, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж чадахгүй бол энэ өөрөө парламентын ардчилал биш болж хувирна. Ил тод биш байдал, айдас хүйдэс, хөшигний цаадах тохироо, улмаар ард түмний эрх чөлөөг хумьж, эрх мэдэл, эд хөрөнгийг тойрсон дарангуулын тогтолцоо бий болж ардчиллыг устгадаг гэдгийг олон улсын түүх нотолсон гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Дэлхий даяар ардчилал аюулд өртөж, сорилтод орж буй энэ цаг үеийг даван туулахын төлөө улс төрийн намууд нэгдэж парламентын төлөөллийн тоог нэмж 126 гишүүнтэй цоо шинэ парламентыг сонгуулийн холимог тогтолцоогоор та бид хамтдаа бүрдүүлсэн. 100 жилд нэг тохиох цар тахал, дайны цаг үе, улс орнуудын хилийг хааж итгэл найдвар бүдгэрч байсан цаг үед миний бие Монгол улсын ерөнхий сайдаар ажиллах эрхэм хүндтэй үүргийг хүлээж авсан. Бид хамтдаа эдийн засгаа сэргээн тэлж Монголын улс төрд цоо шинэ салхийг оруулж чадсан. Сонгодог парламентын засаглалтай жинхэнэ ардчиллыг бий болгохын төлөө үе үеийн улсын их хурлын гишүүд бууж өгөлгүй тэмцсээр ирсэн. Улсын их хурлын 2024 оны сонгуулийн онцлог бол Монголын ард түмэн бидэнд ардчиллыг улам бэхжүүлэх, улсаа улам бүр хөгжүүлэх, шинэлэг дэвшилтэт бодлогыг хэрэгжүүлэх эрх хариуцлагыг хамтд нь хүлээлгэсэн ард түмний сонголт байсан. Монгол улс анх удаа 126 гишүүнтэй 5 намын төлөөлөл бүхий парламенттай болсон. Энэ нь парламентын засаглалыг бэхжүүлэх ард түмний саналыг гээхгүй байх, бодит төлөөллийг хангах түүхэн алхам болсон гэж миний хувьд үргэлж бахархдаг. Үр дүнд нь нийт гишүүдийн 64% нь 64% буюу 81 нь шинээр сонгогдсон гишүүд. 25 нь буюу 32 эмэгтэй гишүүн сонгогдсоноор Ази тивийн дундаж үзүүлэлтээс давсан үзүүлэлттэй байгаа. Бид энэ амжилтыг дараа дараагийн сонгуульд цагийн зүг ухраахгүй байх учиртай. Улс төрийн уламжлалт сэтгэлгээнээс ангид экспертүүд шинэ үеийнхэн парламентад жагсаалтаар сонгогдох боломж анх удаа Монгол улсад бүрдсэн. Түүхэндээ монголчууд өөр өөр санаа үзэл бодолтой, үзэл баримтлалтай хүмүүс зөвшилцөлд хүрэх сонгодог парламентын сонгуулийн тогтолцоог хамтдаа бид нар бүрдүүлсэн. Сонгуулийн холимог тогтолцоонд шилжсэнээр хамтарсан засгийн газар байгуулах үндэс суурь бүрдсэн гэж үзэж болно. Энэ том хариуцлагатай байсан учраас ч гурван намын хамтарсан засгийн газрыг байгуулах нь зүйтэй гэж ерөнхий сайдын хувьд үзсэн. Харин өнөөдөр та бид хамтдаа эхлүүлсэн энэ шинэчлэл зөв байсан эсэхийг Монголын ард түмэнд нотлох сонголтын өмнө хамтдаа ирээд байна. Засаглал хэрвээ тогтворгүй болж, эдийн засгийн нөхцөл байдлууд хүндэрч, намууд зөвшилцөж чадахгүй парламентын ажил гацвал парламентын засаглалын талаар олон нийтийн санаа бодлыг эргэлзээнд оруулж, улмаар ардчилсан парламентын засаглалыг мөхөлд хүргэх эрсдэлийг дагуулж болзошгүйг миний би нэг удаа улсын их хурлын чуулганд илэрхийлж байсныг та бүхэн санаж байгаа биз ээ. Шинэ парламентын түүхэн дэх анхны хамтарсан засгийн газар алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогыг тогтвортой хэрэгжүүлэх зорилгоор улс орны эрх ашгийг намын болон хувийн эрх ашигаас дээгүүр тавьж. Хурдтай хөгжлийн төлөөх зориг ураан дээр гэрээ байгуулж хамтран ажиллаад 10 сарын хугацаа өнгөрч байна. Энэ жил хүрэхгүй хугацаанд 60 гаруй жил яригдсан Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцын төслийг, 30 гаруй жил яригдсан эрчим хүчний реформ болон үнийн чөлөөлтийг, 28 жил гацсан Монгол Францын хамтарсан ураны төслийг, 20 гаруй жил улс төржин гацсан Гашуунсухад ганц мод боомтын хил холболтын төмөр замыг хамтдаа та бид эхлүүлж чадсан. Монголчууд бид том эрх ашгаа харж нэгдэж чадвал ямар их боломж байгаагийн бодит илэрхийлэл бол энэ юм. Энэ бол 126 та энэ парламент мөн хамтарсан засгийн газрын давуу тал юм аа. Мэдээж хамтарсан засгийн газар сул тал байна. Хамтарсан засгийн газрын хувьд аль аль намд гомдол үүсч, хардалт дагуулж, томилгооноос үүдсэн маргаан дэвэрч, нийгмийн хувьд ч олонх цөөнхийн хяналт тэнцэл алдагдаж байна гэдэг бодит шүүмжлэл одоо өрнөснийг бид хамтдаа хүлээн зөвшөөрч мөн дүгнэх учиртай. Гэвч эвлэлдэн нэгдэх хэцүү. Харин боснуулах бол нэг өдөр л болдог зүйл. Том төслүүдийг гацаах маш амархан. Харин гацаанаас гаргаж учрыг нь олж зөвшилцөлд хүрч хөдөлгөнө гэдэг маш их хугацаа шаардсан зүйл. Засгийн газар огцрох амархан үнэн. Гагцхүү улс төрийн тогтворгүй байдлаас үүдэн ирээдүйд үүсч болох алдагдсан боломжийн өртөг ямар хэмжээнд байх вэ гэдгийг бид өнөөдөр олон талаас нь шүүн хэлэлцэх учиртай. Хамтарсан засгийн газар үндэсний баялагын санг бүрдүүлэх стратегийн ордуудын 34%, түүнд ногдох баялагын хөтөлбөрийг хуримтлалын сангаар дамжуулан ард түмэнд тэгш хуваарилах хэлцэл эд дундаа үргэлжилж байх үед ухаан удаг ордын асуудлыг засгийн газраас өргөн барьж улсын хурлын ажлын хэсэг байгуулагдан ажиллаж эхлээд 7 хоног болж байгаа энэ цаг хугацаанд 9 сард болох Оюутолгойн арбитрын маргаанд Онтрогийн ордын хөрөнгө оруулалтын гэрээг хийх ажил эд дундаа өрнөж байх үед нийгмийн даатгал татварын цогц реформыг намын бүлгүүдэд танилцуулан дэвшилтэт буюу шаталсан татварын тогтолцоогоор орлогын тэгш бус байдлыг засах улс төрийн шийдвэр гарсан цаг хугацаанд нийтийн албан тушаалтны хууль бус хөрөнгийг иргэний журмаар нэхэмжлэх хуулийн төслийг улсын их хуралд өргөн бариад хэлэлцэж эхлэх үед хөгжлийн мега төслүүдийн 5 нь бодитоор хөдөлж, Гашуунсухад ганц мод хил холболтын төмөр замыг 3 дахь талуудын ашиг сонирхолгүйгээр хөдөлгөж бүтээн байгуулалтын ажил эхэлсэн өдөртөө давхцан улс төрд олон үйл явдал өрнөснийг та бүхэн мэдж байгаа. Сүүлийн өдрүүдэд ерөнхий сайд хамтарсан засгийн газар дээрх улс төрийн дайралт энэ хүрээнд хийж буй кампанит ажил сонгуулийн өрсөлдөөний халуун өдрүүдээс илүү эрчимжиж байгаа нь ил талд ямар том хэмжээний эрх ашиг нэгдсэнийг харуулсан тод илэрхийлэл гэдгийг саруул ухаанд Монголын ард түмэн харж байгаа гэдэгт ерөнхий сайдын хувьд бүрэн итгэлтэй байна. Өнөөдөр судалгаагаар Монголын ард түмний 65%-аас дээш хувь нь тогтвортой засаглалыг дэмжиж байна. Үндэсний баялагын сан хэрэгжиж иргэдэд шууд өгөөжөө өгөөсэй хэмээн иргэд хүсэж байна. Ил тод байдлын төлөө үзэл бодлоо илэрхийлж буй залуучууддаа өөр өөр өнцгөөс үзэл бодлоо илэрхийлж буй иргэддээ талархаж байна. Харин үүнийг улс төрийн шалтаг болгож улс төрийн тогтворгүй байдлын суурь шалтгааныг үүсгэж буйд харамсаж байна. Миний бие төрийн өмчийн компаниудын нэг ч томилгоо, нэг ч тендер, нэг ч засгийн газрын тусгай сангийн болон төрийн санхүүжилттэй банкны зээлэнд хамрагдаж өөрийгөө өршөөх хууль санаачилж явсангүй. Харин энэ бүхнийг илчилж цахим засаглал, ил тод байдал, авилгын эсрэг, эрх ашигын бүлэглэлийн эсрэг тууштай зогсож хатуу тэмцсээр ирсэн. Хэрэв би өөртөө болон өөрийнхөө хөрөнгө орлогын мэдүүлэгтээ эргэлзэж байсан бол олон галтай сэдвүүдтэй нэгэн зэрэг нүүр тулж Монгол улсын нийтийн эрх ашигын төлөө тэмцэхгүй тайван замаар амьдрах сонголтыг хийж болох байсан. Хэтэрхий олон дайсантай болсноос чинь боллоо хэмээн тавлан хэлэх улс төрчид байгаа ч энэ бол хувь хүний биш. Ерөнхий сайдын хувьд Монгол улсын түүхэнд эс үйлдэл хийхийг хүсээгүй итгэл үнэмшил байсан юм аа. Хэрэв миний хувьд өөртөө хөрөнгө орлогын мэдүүлэгтээ эргэлзэж байсан бол Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг төрийн мөнгөөр хувьдаа авсан хууль бус худалдан авалтын схемийг ажлын хэсгийн ахлагчийн хувьд илчилж хөтлийн цемент дархны төмөрлөг Борондрын хувьчлалыг буцаахгүй байж болох байсан. Эрдэнэт таван толгой нүүрсний худалдан авалт Офтек гэрээг илчилж биржийн худалдааг зохион байгуулж гадны менежментийг зарлахгүй байж бас болох байсан. Чингис Амурай бондуудын өрийг төлөхийн төлөө Хөгжлийн банкны 1.8 их наяд төгрөгийн зээлийг олон нийтэд ил тод болохгүй дарж бас болох байсан. И Монголиа болон нээлттэй мэдээллийн цахим хуудсанд төрийн бүх тусгай сангуудын мэдээллийг нээлттэй зарлахгүйгээр мөн хаалттай үлдээх сонголт байсан. Монгол улсын эрх ашигыг хангуулах улсын их хурлын тогтоолыг хэрэгжүүлж Оюу толгойн Дубайн гэрээг цуцалж 34% ногдох 2.3 3 тэрбум ам долларыг тэглүүлэх олон улсын шүүхийн асуудлыг эхлүүлэхгүй байх бас сонголт надад байсан. Үндэсний баялгийн сангийн тухай хуулийг батлуулж стратегийн ордуудын 34 хувьтай холбоотой гал атгасан хилцэлийг ч эхлүүлж бас чадахгүй байсан үнэн юм. Энэ бүхэн улсын их хурлын эрхэм гишүүд олон нийтийн дэмжлэгтэйгээр хийгдсэн зүйл бөгөөд гүйцэтгэх засаглалын тэргүүнээс чамгүй их хэмжээний сэтгэлийн тэнхээ шаарддаг ажил юм билээ. Алдаа оноо чадсан чадаагүй олон зүйл надад бий. Буруу дөрөв ойлгогдсон олон асуудал байгааг ч хүлээн зөвшөөрч байна. Том төсөлд хэт их цаг гарган нийгмийн асуудал, улс төрийн дотоод асуудалд анхаарал бага хандуулсан улс төрийн алдаа ч бас байна. Баримтлах ёстой зарчим дээр хатуу зогссоноос болж улс төрийн хүчний харьцааг алдагдуулсан зүйл ч бас бий. Засгийн газар танхимын зарчмаар ажиллах үнэт зүйл үндсэн хуулийн зарчмаас хазаасан асуудал ч бас байгааг тэмдэглэн хэлэхийг хүсэж байна. Гэхдээ л энэ бүх тэмцлийн үр дүнд Монгол улсын экспортын орлого хоёр дахин өсөж, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 37.4 их 80-аас 80 их 80 төгрөгт хүрч Монгол улсын эдийн засаг хоёр дахин тэлсэн. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 4128 ам доллароос сүүлийн 3 жил тогтмол өсөж 6898 ам долларт хүрсэн байна. 2024 онд Монгол улсын зээлжих зэрэглэл нэг шат ахиж бие тогтвортой, бие нэмэх тогтвортой ангилалд шилжсэн нь олон улсын санхүүгийн байгууллагын өмнө Монгол улсын засгийн газрын нэр хүндийг өсгөж хөрөнгө оруулагчид Монгол улсыг сонирхож эхэлсэн нь бас нууц биш юм. Жилд дунджаар 5-аас 6% өсөлттэйгээр хурдтай хөгжиж буй дэлхийн эдийн засагтай улс орнуудын нэг болж бас Монгол улс чадсан. Монголчууд та бид энэ амжилтаа ухраах биш, ахиулах учиртай. Улсын их хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол улсын үндсэн хуулийн 23 дугаар зүйлд улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасны дагуу та бүхэн ард түмний төлөөлөх онцгой бүрэн эрхтэй билээ. Ялалт бол мөнхийн зүйл биш. Ялагдал ч бас сүйрэл биш юм. Гагцхүү үнэт зүйлдээ үнэнч үлдэх л жинхэнэ ялалт гэдэг үг бий. Ард түмний элч болсон улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэн энэ асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.